Аваарай. Яв яв яв. Тавиарай. Тавьчлаа. Амар easy тавилч ба. За, ямар бол их нэ. А, тахианы мөч шарна. Энэ ширээн дээр зүгээр үзүүлээ. Аа. Эднийг ашиглахгүй. Зүгээр ингээд ашиглахгүй байж байгаа дуусна. Үгүй, ихэнх нь ашиглана л даа. Аа. Би ногоо арилаа. За. Тэгээ ингээд нөгөө нэг тос мосын түрхэж мөрхөө тахианыхаа мөч мөчөн дээр. За. Болж гинэ үү? Болж байна. За, тэгээ стрим дээрээ лайкаа дараад үзээрэй. Тий, лайкаа дараагүй жижигхэн боовтой. За. Аваачлаар энэтэй л. За, жижигхэн боовтой л юм байна. За, дахиад бахад байна. Ямар ч байсан энэ бол төмөс single хүмүүс шиг. Тий, та нар шиг. Тий. Энэ бол тахианы мах. Цагийн өмнө та нар шиг байсан. Хөлдөө. За, амтлахаа ёстой. Хар перц, паприка буюу ер нь бол улаан перц. Гэхдээ халуун ногоо гүн. Тэгээ мэдээж garlic powder буюу одоо саримсны нунтаг. Тэгээ юу байх вэ? Дараагийн юм нь юу байх ёстой вэ? Заавал байх ёстой юм юу? Чадав тавсан үгүй ээ. За, cooking stream нь дахиж авна. Спонсор авна. А тийм, төмсний. Энэний оронд орж болно танайх. Танайх энэний оронд орж болно. А, бас энэний оронд орж болно. Ундаа ч. А тийм шүү дээ, ундаа шүү дээ. Тийм шүү дээ. Нээрээ тийм юм шүү дээ. Тийм, энэний оронд орж болно. Тийм. Эсвэл энэний оронд ч орж болно. Энэ ширээн дээр нь маш их юм том хэмжээний зай байна. Энэ ардаар зай байна. Холбогдоорой. За, мэдээж хамгийн түрүүнд давс. Нэлээ намхан юм уу? Үгүй, би өндөр. Би зүгээр доошоо жоохон доошоо ингээд зогссон байгаа. Энэ хэсэг нь жоохон намхан. Өвдгөө нугалцсан байгаа тий. Тийм, өвдгөө нугалцсан байгаа. Тэрнээс би намхан биш. За, давс хийсэн. За. За, стримээ ширдэн нэг стори хийчихвэл хийчихгүй дөө. За, ерөнхийдөө бас ямар хоол хийж байгааг бол Дукон шарсан ер нь бол ананасаа тахиа гэдэг дээ. Ананас нь дургүй болохоор ананасгүй тахиа хийж байгаа. Тэгээ чинжүү дуртай болохоор чинжүү байна. Тэгээд нэмэлтээр Ананасаа ямар ананас? Брокколи, төмс, луун. Өчигдөр химээ дахиад хулгайлж идээд надад зодуулаад тэгээд агаа Карри хийх үү? Аа? Карри хийчихвэл яах вэ? Үгүй, карри. Карри юм. За, зам паприка юм байна хэдүүлээ. Яг гоо карри хийж болно. Үгүй, карри хийхгүй. Карри хиймээргүй. За, хэдэн сормуус? Мм? Хэдэн сормуус? Мм. За, хоёрыг хийчих. Ичээд таарай. Ногоо угаасан юм уу та? Аа? Төмсөө угаасан юм уу? Төмслөө угаа. Төмсөг үү? Төмсөг биш ээ, төмсөө. А, төм. Угаацсан. За, төмсгөө угаасан юм уу гэсэн. Үгүй. Үгүй, яг надад ингэж сонсогдсон. Би тэнийг зүгээр тоглоод байгаа юм болов уу гэж бодсон. Би одоо танаас төмсгөө угаасан юм асуух. Юу, би төмсөгтэй билүү гэж бодлоо. Юу лээ? Би юу хайж явж байлаа? Нүбэр Намайг хийсэн. Би гутгаа авч яваад та авсан биш. Авсан юм болох уу? Тэр би тэгээ би хутга авсан шүү гээ тэгээ. Хэдэн жиж юу хий? Хэдэн жиж юу хий? За, мах амтанд орж байгаа тэр оронд хоёулаа ногоо барьчихна за юу. Ер нь бол энэ чинь базилик зүгээр ногоогоо зүрхийн хэлбэртэй хэрч. Аа үгүй, наа чи нухах илүү. За. Ерөнхийдөө том хэрчин за юу. За яг гоо төмс жижигхэн байж болно луун. За. Та мэд. Та бүгдийг мэд. Яагаад тэ нөө? Яаж байгаа юм? Хаацлаа шүү дээ. Үгүй хаацалж үлээ хэлдэг. Халнаа. Тэгээ та нар энэ ингээд мотоцикл хоног хүмүүс жоохон тэр Яа, энэ цонх эвдлээ хийчихлээ. Би мотоцикл онодог хүмүүс үнэн төгсөө. Энэ гэр хөрөнгө эвдлээ хийчихлээ. Үгүй шүү дээ. Ингээд эвдүүгээр ингээд болчдөг байхгүй юу? Үгүй сая найз нэг гэн нугасан дээрээ сая тогтсон байсан харсан уу? Гэхдээ эвдэрч л харагдаж байсан шүү дээ. За. Ямар хоол хийж байгаа юм чад? Ананастай тахиа гэхдээ ананасгүй. За. Одоо бас юу хийх вэ гэвэл одоо би будаа агшаа. За, эрхэн будаа агшаах бай. Ам тэгэхээр будаа агшаач хэрэгтэй. Байхгүй бол худалдаж байгаа. Будаа хашаах заавал шаардлагагүй л дээ. Будаа хашаахгүй ч ашаагч ч болно, ер нь бол асуудал байхгүй. Гэхдээ жоохон арай илүү skill шаардна. Будаа хашааж бол зөвхөн шууд бүх юм автаад байхгүй юу? Хийгээд товшруу дараа л тэ 30 40 минутаар дан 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 дан. Энийг яаж хэвчэх хийлээ? Ерөнхий том. Арай тийм том биш ээ гэдэг нэг. Хоёр хуваагаад л дөрвөлжин капсул болж байгаа. За, будаа хашаана. Хэдэн хүний хоол хийж байгаа бид хоёр яг үнэндээ мэдэхгүй зөө. Ер нь бол бид хоёр ойролцоогоор 4 5 хүний хоол хийгээд байна. Тэгээ ер нь бол хүнийхээ тоогоор будаа хашаатал нээх гэмгүй дээ. За, тэгээ будааг уустай. Тэгээ дор хаяж 3 удаа угаана зөө. Ойлгосноо? Бүлээн усаар. Ер нь бол хүйтэн усаар. 3 удаа угаана. Минимумдаа 3. Тэгээ будаа яаж угаах вэ? Усаа хийгээд, фэри хийгээд. Фэри хийгээд ээ. Фэри хийгээд барааны савндаа угаана гэж бодвол чи буруу. Чи зүгээр усаар угаана. За, будаа угааж шалтгаан юу вэ гэвэл бас тэ. Яг эхний угаалтан дээр бол нэг тоос шороо байсан бол тэр нь гарна. Гол шалтгаан бол ерөнхийдөө энэ дотор чи цардуул байгаа. Ер нь бол цардуулаас нь салгаж байгаа. Гэхдээ бүр ингээд цагаан байхгүй бүр тунгалаг болчих юм бол бас чиний будаа бүр огт цардуулгүй болно гэсэн үг. Тэр бас буруу. Хэтрүүлэн угаалт, окей. Тэгээ будаа угаахыг сурсан хүмүүс лайк дарч. За, 3 угаасан бол тэгээ ус юм. За, хэр их ус их мэдэхгүй хүмүүс байгаа тий. Гараараа хэмжээ аваад болоо. Ер нь бол их амархан. Ерөнхий нэг юм 3 аяга будаа хийсэн бол 4 аяга ус юм нэг тиймэрхүү юм байдгийн. That's for noobs, okay? Зүгээр л гараараа ингээд нэг хуруу зайтай үлдээгээл тэгэл болоо. Ингээ хуруугаа дүр. Ингээ дүр. Тэ. Тэгээд ингээл хуруунаас чинь ингээ ус нэг чүд давж байвал окей. Тэгэл болоо. Ана, what is this? Луу. Төмснийхөө талаар гэсэн чинь what is this? Тал. Тал. Төмс чинь ингээ 3D object, тэр нь 2D object байгаа байхгүй юу? Зүгээр дээр нь тавьчихад гоё штэ. Зөөлхөн юм нэг том төмсөр яах юм? Үгүй том төмс. Том луувангаар яах юм? Лууван би дургүй. Тэгээ миний барахгүй штэ. Одоо энэ чинь түлэгдэх байхгүй болно. Үгүй түлэгдэхгүй. Түлэгдэхгүй. Аа, түлэгдэхгүй. Аа? Түлэгдэхгүй мэ. Окей. Нэг Яа, бүр энэ доогоор ингээ тонгойж явах гэж бүр тэр чигээрээ очих гээд ах юм. Нэг тонгойж явах шаардлагатай биш лээ. Яасан? Юу ч гэсэн бэ? Сая юу гэсэн бэ? Сая юу гэсэн бэ? Надад сонсогдсонгүй. А? Юу гэсэн бэ? Хэн? Та. Би юу? Аха. Аа, чат дээр шүү дээ. Үгүй чат яг юу гэж бичсэний юу гэж хэлснийг надад хэлдээ. Тонгойж явах шаардлагатай юм. Юу гэж байгаа юм бэ? What? We got snitches? Коко мань халж гин үү? Мөн асаагаагүй тийш. Аа, одоо асч тийш. Жиш. Миний бэл ячиж юу? Оо хаячихсан. Оо, гайхалтай. Харин хог юм шиг байхаар хаячихсан шүү. Яа, би энүүгээр ингээл ялчгүй л тонгойж байгаа юм л да. За. За, одоо л ер нь бол ингэж харагдаж байна. Ийм байна. Током одоохондоо хийгээгүй ба. За. За, 40 минут баяртай. Дараа би та нарт харин жоргуу хоол хийж үзүүлье. Ямар ч жоргуу. 25 минут орчим байна. Тэгээд гаднахыг аваад дахиад нэг 15 минут орчим. Тэр харьцаа. 25 минут аа. Okay, that's good. 24 юм. Тэр юу авдаг чи? Бэли. Яа, гоё үнэрч шүү. Яа! Нээрээ өлссөн мэт те. Харин тийм. Ингээ агаа ингээ хар мянган удаа ингээд унгачихсан. Тэгснээ ингээд миний ганц унгасныг ингээд яриад байгаа. Сонсоод харин бүр ингээд харамсахааргүй түүх байхгүй бүр worth түүх. Тэ. Миний мянган унгасан түүхийг сонсоод угаасаа сая төгрөг хүрэхгүй байхгүй. Энийг бол яг хүрнэ бүр яг. Би бол оо наа түүхийг сонссон бай миний дас мөнгө явуул гэж хэлэхээр. Би авна гинэ софта. Битгий намайг ингэж тамалд өхөө. Монголоос don't know mewing. What is mewing, man? За, mewing гээ гүгэлзээ. Jawline-тай болох гэж хийдэг дасгал юм шиг. Тий. Оо, болчлоо шүү дээ. Болцсон байна. Их болцсон шүү. Оо. Аа, нэг төмсөө хатгаж үзэл. Аль төмс болцсон байл, бүгд буцаад байсан. Оо, болчихжээ. Ой, зөөлхөн байна уу? Амсах чинь. Хадаан дээр та нар авчив. Тэгээ манд амаа түлэхгүй, та нар амаа Юу ядаж 45 би гинэ. Оо. Оо. Perfecto. Нэ нэ. Халаансаа. Оо. Афо. Damn. Go damn. Гэс авахгүй бол хэмээ идчих шүү. За, чи гахаа болмоор байна уу? Аа, Дукагийн унтраа тэгээ жоохон амрааж байгаа л. Та хоёр яаж танилцсан юм? Аа, энэ их ана чинь миний араас гүйгээд. Миний стрим үзээ. Хэдэн онд юм? 6 жил, бараг 7 жил юм. Үзээ. Миний стримийг үздэг байлаа шүү дээ. Үзнэ үү нэ? Гүйсэн нь тааш. Ээ. Хангаа Дота тоглооч. Тэгснээ би Тэгээ би Dota тоглоод. Тэгсэн чинь Dota тоглож үздэггүй наа. Тэгэхээр Dota тоглож чи үзэхгүй яасан бэ? Над руу инстаграмаа бичээ над юм. Би бүр шок. Угаасаа Dota тоглож байгаа чи яагаад Тэр чинь жинхэнэ grind явж байгаа байхгүй юу те. Намайг ингээ харавхан хүн үзэж байгаа те. 11 болохын төлөө хүн бүр лөө би чатч шít. Болсон юм. Ман чатчил. Оо, чат харах уу? You want to see? За. Иймэрхүү. Looks good. Тогооч болохгүй дээ. Мань тогооч гэсэн бол тэгэл ялгааг бол топ тогооч болсон баг шүү дээ. Тогооч арай удаан гэр хэрэгтэй л та. Өсөх гэж хэцүү л дээ. За, айгүй мань хоолын контент хийгээд бас болж болох л. Аа, төмсний нохой шинэ гэжсэн марцсан. Гэтэ угаас төмсөнд байгаа юм чи. Энэ ямар жижигхэн тахиа мөч үү те? Мм? Ямар жижигхэн тахиа мөч үү те? Бүүм нэг мөч, бүүм хоёр мөч. Бүүм төмс чинжүү. Бүүм. Бүүм. Аваарай. Яа яа яа. Тавиарай. Тавьчлаа. Ямар easy тавилч ба. За, дээр нь яах юм? Майонез авах уу? Майонез байж болох юм. Кимчи идэх үгүйгээ би шийдэхгүй байна, шийдэггүй байна. Огурцы идэх үү? За, огурцынаас нэг А, огурцы даах уу? Харин даах юм болов уу? За. Тэгээд үзэж байгаа хүмүүс хэлэхэд бол те танай бүтээгдэхүүн яг энэний оронд байж болох байх боломжтой байгаа шүү. Холбогдоорой, мэйл бичээрэй. Эсвэл Instagram DM бичээрэй. Мукбанг юм ааш. Одоо мукбанг штэ. Cooking stream араас нь мукбанг штэ. Мм. За. Хүү. Одоо махан амсаа, махан амсна доо. Хүү. Харж уу миний лууван. Мм. Төлөгдөг байгаа зү. Тийм байна, тийм байна. Төлөгдөг. Үзчихсэн хамгийн гоё кино юу вэ? Наа чи ямар гоё асуулт вэ? Гэтэ тэр чинь цаг үе тухай бүрдээ юм шүү. Тийм. Яг хуу давгүй кинонуудаас нэрлэл гэвэл тэр л дээ. Шинэ кинонууд үзсэн кинонуудаас юу гоё лээ? Аа тийм, Hunger Games. Hunger Games бас politics-тэй бас давгүй юм лээ. Deadpool-ийн 1 2 дугаар анги үзсэн. За, кино театрт үзег байна. Мм. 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 Амар гоё. Мм. God damn. Оо. 10-аас хэдэн? 11. Манайс махгүй шиг. Мм. Окей, манай яаж махгүй шаардсан. Махгүй шаарднаа. Мм. Одоо энэ нэг жоохон өөгт бас дутаад байна. Тэрийг шууд майонезоор шийднэ гэдэг юм. Секси амьтад. Хоёр амьтад, хоёр амьтадтай. Нэг дөрвөн амьтад, хоёр мууртай. 21 төлөө байгаа. За тэгээ хэрвээ энэ стримийг ингээ нөхөөд яг ингээ хэрвээ энэ төгсгөлийн хэсгийг үзчихээвэл энэ комментэн дээр ингээд стрим дууссаны дараа бид хоёроор хийлгэмээр байгаа ч юм уу эсвэл тиймэрхүү шинэ санаа. Шинэ санаануудынхаа болоод бичээд үлдээгээрэй. Yes. Тэгээ бид хоёр харж байгаад болохоор байвал хийн. Тэгээ хонхоо асаагаагүй хүмүүс бол хонхоо асаа. Тийм одоо хүртэл лайкаа дараагүй хүмүүс байвал лайкаа дараад. Тэгээ энэ стримийг чи одоо ингээ дууссан стрим ухрааж үзчихээвэл чи одоо энэ стрим live ингээ явж байхад нь чи мдээгүй байгаа байхгүй хонхоо асаагаагүй учраас. Attack on Titan зур хамгийн гоё гэж боддог аниме надад тэр юу Vinland Saga таалагдж байгаа. Тэгээд өөр аймар гоё тэр 86 аймар давгүй байсан. Яг тийм ёо ямар аймар идчих ёо. Ямар аймар хоол идчих. За тэгээ өнөөдрийнхөө стримдээ байсан хүмүүст баярлалаа. Тэгээд цаашдаа гоё хоол моол хийн. Тэгээд бас урих хүн байвал дуудаарай. Би миний channel дээр ер нь ингээд ихэнхдээ хоол хийдэг стрим явуулж байгаа. Тэгээд Би зур анхны зочин. Тэгээ агаа ер нь бол анхны зочин. Тэгээд цаашдаа өөр өөр найзуудыгаа та нар ингээд тийм хүн оруулъя гэх юм бол би тэр хүнтэй ингээ ярьж марж аваад тэр хоол моол хийх талаараа ярьж болно. Kick дээр стрим ер нь бол хийж байгаа. Маргааш хийх байх. Main channel дээр стрим хийхгүй бол Kick дээр ер нь агаа бид хоёр хоёулаа ер нь стрим ер нь ихэнхдээ асааж байгаа. Тэгээд стримгүй байна мэн стримээ хийгээч мэйгээч гэж байхаар нэг Kick рүү ороо шахаагаад харчихад ер нь гэмгүй. Тийм. Kick яг л YouTube-тэй адилхан зүгээр live stream платформ байгаа. Тэгээд энэ чинь ер нь бол зүгээр gaming тоглож байгаа стрим явж байгаа гэсэн үг. Тэгээд Тийм. Тэгээд Kick-ээ ороод дагаарай. Тэгээд ямар ч нэг тиймэрхүү. Тэгээд дуусгах уу? Дуусгая. За тэгээд bye. Тэгээд бүгдээр баяртай..